За энэ хууль бас нэлээдгүй хоцорч орж ирж байгаа маа. Сайн манах нийгмийн дадлын багц хуулиа батлуулсан. За дээрэс нэмээд одоо нийгмийн дадлын шимтгэл төлөөч ажил олгогчдын төлөөлөлтөд манай салбар бол маш хамтарч ажилладаг. Нийгмийн дадлын үндэсний зөвлөл, хөдөлмөрлөлтийг дэмжих үндэсний зөвлөл гэдэг ингээд олон зөвлөлүүд дээр хувийн хвшлийн оролцоотой хамтран ажиллана гэхээр энэ танхимын эрх зүйн байдлын асуудал үнийг хэлэхэд өнөөдрийг болтол их бүрхэг явсан бас их одоо нөлөөлсөн. Тийм учраас бид нэр энэ хуулийг одоо нэлээд эрт батлуулад өгөөч гэдэг манай зүгээс ч гэсэндээ ер нь улсын хурал дээр улсын хурал засгийн газар дээр бас нилээдгөө одоо хамтран ажилласан. За тун удахгүй үйлдвэршний эвлийн хуулийг бид нар бас өргөн барих гэж байна засгийн газраас. Энэ хоёр хууль бол ер нь яг ингээд толгой дараалан хамтдаа явж явах хэрэгтэй. Нэг нь ажил олгогчдыг төлөөлж нөгөөх нь ажилтнуудыг төлөөлж бас ингээд хууль эрх зүйн орчны шинжилтээр ингээд хамтдаа орж ирж явах хэрэгтэй. Тэг би бол энэ хуулийг яаралтай хилцээч 126 гишүүнтэй болохоос өмнө за ялангуяа дараагийн парламентыг одоо орхоос өмнө дараагийн томоохон хэмжээний бизнесийн салбарын одоо эрх зүйн реформууд хийхээс өмнө бизнес салбараас яг хинтээ ямархуу байдлаар яриа хэлцээ хийх юм бэ гэдгийг энэ хууль батлагдчихэж манай үндэсний худалдаа хажуудрын танхимын эрх зүйн үйл илэм сайжирнаа. Тэг маш нэлээд удлаа үнийг хэлэхэд танхим. За тэг энэ хуулийг бас хилцүүлж явах явцад анхлаад орж ирсэн цагаас ахвалал ус төрчжин ус төрчихгүй байна гэдэг асуудал их гарсан. Тэгээ танхимынхандаа хэлэхэд танаа салбар бол энэ танхим бол эсэргээрээ хамгийн их ус төрчих ёсгүй салбар шүү. Хамгийн их ус төрчих ёсгүй одоо энэ байгууллага шүү. За ингэжээж танхимын бас нөгөө талдаа эрхцүү бизнесийнхэн дотроо хүлэн зөвшөөрөгдөх байхаа гэж бодож байна. А тэрнээс биш хуулиуд өнгөж оруулж яхад нь ахвалал энэ ус төрчсөн байгуул болох гэдэг нүгүү байна. Эсвэл энэгээр дамжуулж улс төрт нэр дэвших шат дамжлаг болох гэдэг нь гэдэг үнсээр харах юм бол хин хиндэ хэцүү болно. Тэгээд манай салбарын одоо реформуудын хувьд бол энэ хууль эрх зүйн орчин сайжрах нь нэн чухал байна. Тийм учраас бас дэмжиж үг хэлж байгаа надаа.